За. За би ер нь их л ойлгохгүй л байна да. За атхан баяр элчин сайд шиг одоо юу гэдэг юм боловсрлын хувьд туршлахыг хувьд ажлынхаа гүйцэтгэлийн хувьд одоо ажиллаж байгаа ийм элчин сайд төр нуу дарам цөөн байна л гэж би харадаг. Ер нь бол одоо бид нар энэ 3 дахь өршийн бодлого гэдэг бол манай гадаад харилцааны чухал тулгуур бодлого гэж ойлгож байгаа. Тэгээ 3 дахь хүрштээр одоо ийм хэмжээний зандааны элчин сайд томилогдно гэдэг бол хавхран шттэ. Улсын хурд 2 удаа сонгогдсон. Засгийн газрын гишүүнээр 2 удаа ажиллаж байсан. Тэгээд ийм хүнийг зөвхөн ингээл олон нийтийн сүлжээнд гарсан гэдгээр одоо татх асуудал оруулж ирч чад. Би гүний харамсж байгаа. Гүний харамсж байгаа. А тэгээр нь бол энэ олон нийтийн сүлжээ гэж энэ гадаад элчин сайд нар ч их л өдрөр их тусам нээлттэй болоод байгаа юм биш үү? Наад таа одоо Америк элчин сайд Уулзалт гараад олон нийтийн сүлжээнд дээрэл тавьдаг юм байл шүү дээ. Боловсролын сайттаа уулзлаа, шинжлэх ухааны сайттаа уулзлаа, ийм юмнуудаа ярьлаа гэдэг. Өөхл орны хэлшин сайтүүд ч нэлээ олон нийтийн сүлжээгээрээ одоо энэ Donald Trump хуртлаад өдрөт томхийн асуудлыг ин Twitter-ээр л явуулдаг юм биш үү? Ард иргэдэд мэдээлэл өгч. Тэд ингэдэг нэг юм хийсэн ажилла олон нийтийн сүлжээнд бичгээр ингэдэг энэ буруудахад гэдэг нэг юм явуудал бол зөвхөн явуудал гэж ойлгохгүй нэг. За хоёрт бол энэ боловсролын салUART олон жил яригдсан энэ Монголын хүүхдүүдийг гадаадд хямдхан сургах, Америк нэгдсэн улсын дотоод тарэпер сурах ажлыг чинь энэ хүн ингэдэд гавдад хийчихлээ шүү дээ. Джордж Мэсны их сургууль 120 сая долллараар сурах юм чинь 20 сая долллараар сурахыг Монголынхаа ард иргэдэд л олгочихож байгаа байхгүй юу? Энэ үнийн сансанаачлага. Тэгэ эдийн засгийн асуудлаар ер нь ажилсанггүй гэж яриад байгаа энэ мянган сөрийн сангийн 350 сая доллар одоо хэний хөдөлмөрийн хүч хөдөлмөр өрөө хний санаачлагаар одоо энэ төсөл бүтгэцсэн бэ? Энэний санаачлагаар гарын үсэг зургдцсэн юм. Энэ асуудыг бид нэг бодтомоор ханд. За, үк хэлээ. За, одоо их юмш дөштэмдгийн гамбат.